Элэг нэгт Монгол ахан дүүс ээ. Их сайхан орныхоо бүрэн эрхт эзэн эрхэм хүндэт монголчуудаа. Та бүхэндээ угтан ирж буй шинэ тоолох 2019 оны шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Дурсамж дүүрэн 2018 он өөрийн гэсэн тод мөртэй ухаарал сургамж хайрласан түүхэн жил байлаа. Шинэ жилийн баяр бол гэр бүлийн баяр. Хайртай дотны хүмүүстэйгээ хамтдаа угтдаг сайхан цаг мөч билээ. Монгол хүн бүрийн зүрх сэтгэлд мөнхөд оршдог. Бас биднийг нэгтгэдэг, бидэнд урам зориг, эрч хүч хайрладаг агуу үнэт зүйл бол тусгаар тогтносон эх орон минь юм аа. Бадамласан галын дүл өөдөө байдгийн адил баатарлаг түүхт Монголын минь хувь заяа мөнхөд мандан бадрах болтугай. Их сайхан Монгол оронд маань 2019 он айлчлан ирлээ. Хайртай дотны хүмүүстэйгээ халуун ам бүлээрээ сайхан баярлаарай. Шинэ оны баярын мэнд хүргэе.